Takie strawy i kłusy od lodu. Welcome. Сайн байцгаана уу хүн төзөгчдөө. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор Монгол улсын соёлын гавьяат зүтгэлтэн сэтгүүлч Хорлогийн Цэвлээ оролцож байна. За сайн байна уу Цэвлээгаа? Сайн байна. Цэвлээгаа та 76 онд 1976 онд энэ социалист аж төрөх ёс гэж ном бичижсэн байх юм. Одоо ч бол 40 жилийн өмнө шүү дээ. За тэр ямар учиртай ном гинэ? Тэр чинь 76 онд төрөлдсөн Монгол Ардын Хоёр Сул Намын Их Урлаас социалист аж төрөх ёсыг орон даяар хэвшүүлэх юм тогтоол гарсан байхгүй юу? Аа. Тэгэхээр зэрэг аж төрөх ёс гэдэг Америк маягийн аж төрөх ёс, зүүн маягийн аж төрөх ёс гэж байсан яаж уугар? Тэрний үндсэндээ өнгө алж гарсан шийдвэр л дээ. Тийм учраас Монгол маягийн социалист аж төрөх ёс гэж. За. Тэгээ Монгол хүн Монголын амьдрал ямар байх ёстой вэ гэдгийг гаргаж хэлэх ёстой сурталчил шалгааны тийм ном байсан юм. Мэдээж Америкаас, Оросоос нийгэмч өөр, хотчлтын чөөр байсан учраас тийг өөр байж таарна. Тэг гол санаа. Гол санаа бол яг л дээ тэр нийгэмд одоо социалист ёсоор амьдрах гэдэг чинь эн бусад юунуудыг бодвол арай өөр юм. Тэр өмнө миний бидний өмнө явж ирснийг бодвол тэр нийгмийн амьдрал ухамсартай оролцсон өндөр соёлтой байх гэсэн ерөнхий тийм шаардлага. Тий. А ёс суртахууны үед одоо хүн нэгдүгээрт нь байна. Эд багшл хоёрдугаарт нь байна. Хэрэгсэл нь байна гэсэн тэр ерөнхий ёс суртахууны хүрээнд дээр явж ирсэн. Хүнийг хайрлах ёстой, эдийг эдлэх ёстой. Эсэргээрээ биш. Одоо ч нь бол эдийг хайрлах ёстой, хүн эдийг олох ёстой гэж ингэж хүнийг хэрэгсэл болчиход эдийн шүтэн болчиход байна. Тэр үед ч нь хүний шүтэн эдний хэрэгсэл баяснараа 40 жилийн өмнө 76 он гэдэг чинь Монгол улс одоо ингээд Улаанбаатар нийлээд гайгүй хөгжсөн. Одоо юу байлаа харьцан гуугаар нийлээд хотчод эхэлсэн. Юу нэг юм хотын соёо нэлээд төлөвшөж давмгайлж исэн үе шүү дээ. Яг тэгж эхэлж байсан. Тийм. А гэтэл өнөөдөр хараа ахаа 40 жилийн дараа одоо 2016 он гэж бодъё л доо. 40 жилийн дараа тийм ингээ харахад өнөөдөр Улаанбаатар хотод маш их хотчлтын соёл хэрэгтэй болсон. Хөдөөнөөс жил болгон одоо 40 мянган хүн нүүж ирээд байгаа. Тэгээ энэний үр дүнд бид өнөхөр энэ хотод амьдрах хөдөөд амьдрах хоёрынхон ялгааг салгааг залгаж зааж өгөх хэрэгтэй. Энэ тал дээр та юу анзаарч, юу бодож явдаг вэ? Тэгэхээр яг нь готчлт гэдэг нь Монгол улсын хувьд цоо шин асуудал байхгүй юу? Ерөөсөн готчлт байгаагүй Монголд чинь яг нэг хүрээ маягаар тойрч, бууж, хамтарч ингэж ерөнхийдөө нэг тийм амьдрч байсан амьдрал гэх юм бол одоо сүүлийн 800 жил тэгж амьдарсан юм шиг байдгийг юм хараад байна. А зүгээр ер нь готчлтын маягаар амьдрна гэдэг бол цоо шин асуудал. Гэтэл хотод орж ирэхээр зэрэг хөдөөний хүмүүс, хотын хүмүүс хоёрын хооронд гол ялгаа юу вэ гэхээр би нэг нь таньдгүй байхгүй хотын хүн. Аа. А хөдөөний хүмүүс бол бүр удам судраар нэг жалг, довоор, сумаараа би нэг нь таньдаг. Тийм учраас хотод явж ирсэн хүн эхлээд яадаг вэ гэхээр ганц арддаг. За. Танил байдаг. Ярих хүн олддог. За. Хүнээс юм ярихээр зэрэг шалах хүн үдэ хагаад цааш орчдөг. За. Сайн юу болж байгаа юм мэдэхгүй. Хүмүүс. Тийм учраас тэр гол нь их бэрхшээл гарч ирээ. Тэгээ тэрний үндсэн дээр тэр нөгөө хөршийн холбоонд хэрэгсэн тийм нийгмийн аянда үүсэх сайн дурын байдалтай нэг юм горшоо хөдөлгөөнүүд хүртэл үүсч ирсэн юм л да. Тэгээ одоо тэр алга та яах. За тэгээд энэ нэг талаасаа ингээд хотжилттай амьдрал ингээ өөрийн хороо явж байна. За нийгэмд болсон өөрчлөлтийн тухай бас хэдэн үг сольмоор байна. Ялангуяа одоо та балахч байгаа хүмүүс ярьсагт орсон. Та хоёр ч нөгөө Монгол Ардын Хоёр Сул Намын Төв Хорооны Улс Төрийн Төв Хороонд дотроо ажиллаж байсан хүмүүс шүү дээ. Хилцээнийхэн дарга нар, үзэл суртын хилцээний ажиллаар дарга хийжсэн. Та нар ингээд Монгол Ардын Хоёр Сул Намын энэ ажлыг хийжсэн. Дараа нь за Монгол улсын олон намын тогтолцоо бий болоо. Нөгөө Монгол Ардын Хоёр Сул Нам чинь хоёр хуваагдаад яваад өглөө. Тэгэд энэ бүхнийг та юу яаж харж идэх юм бэ? Энэ намын яг намын язгуур бол хэвэр байна. За. Тэрнийг бол би тарж байгаа.
Тэгэхээр одоо ч нэг нам хоёр хоогтаар аль нь урвсан бэ гэдэг асуудал шийдэж байгаа. Тэгдээр бол бидний ойлгож байгаа бид бол урваагүй. А намынхаа анхны ууган нэрийг сольж авсан. За. Тэрний чинь одоо энэ шинэ Монгол Ардын хувьсгал нам гэж яриад байгаа энэ нэр рүү явсан энэ хүмүүс чинь одоо удирдахчаас инквириас нэг зүйлээд анхан энэ намын дарга байхдаа энэ нэрийг ингэ солиё гэж биднэртэй ярьж байсан, санаа өнөө солилцож байсан ийм асуудал. Энэ хоёр өөрөө ярьж байсан нэрийг солих. Яг намаа солиотой зэрэг хувьсгал чанараас урвчлахгүйгээд ганцхан тэр үгэн дээр дөрөөлөөд тэгээд салааж явцсан байхгүй. Инх баяр. Тий. Гурав дахь ерөнхийлөгч. Тий. Өөрийнхөө үзэл өөрийнхөө ярьж исэн үзэл бодлын эсрэг яваад буцаад. Би бол эсрэг ил явчихна уу гэж ойлгосон. Тэгсэн мөртлөө тэр одоо юу ч хэвдээ нэг тийм цаг үеийн нэг тийм одоо юу гэж яриад байх юм бэ юм чинь. Бафлизм энэ гэж яриад байх шиг. Тиймэрхүү юм болчихсон. Ил болсон да мэдхгүй. Би одоо хүний дотоод асуудлын анзаарч мэдэхгүй гэх. Тэгэхдээ би таныг бас энд үрж оролцуулдаг юм бас нэг шалтгаан бол хүмүүс бол одоо ингээд та нарыг сонсох хэрэгтэй болчиход байгаа юм. Яг үхтүүхэн юу юм? Юу нь болж байна? Юу болохгүй байна? Ягдгүй нэг хэсэг чинь одоо ой нь одоо коммунистууд гээд Монгол тийм яриа гарсангүй нэг хэсэг ахмад үе сонсохгүй байхад авчихлаа. Тэгээд одоо нөгөө төлж өөрсдөө шахамдууд болж явах шиг байна. Нөгөө дээр үе бид нар ахмад гэж исэн хүмүүс нь цөөрчлөө. Энэ хүмүүсийн ярьж хэлж байгааг бас хүмүүс ярьж дуулах ёстой гэж бодож байгаа. Тэр утгаараа та бас их сони юм бичээд байна. Тэгэд чивэл та тэр яма гөрөөс биш гэж жилийн өнгөөр бичсэн. Тэг янгир гөрөөс биш юм. Янгир бол ямаа биш гөрөөс гэж. А тэг янгир бол ямаа биш гөрөөс гэж. За тэр тухай та ярьж өгөөч. Баях тэр чинь ер нь манайдны тийм андуур л байгаа даа байхгүй юу? Тэ. Янгирийг үсчээд ямаа гэд готондоо нийлээ хариулаад байсан чинь нэг өглөө болсон байхгүй салааж байна. Намд чинь тийм юм болсон байхгүй юу? Ардын намд чинь тийм ба. Эхэр жинхэн нам нь байхгүй байж л дээ. Намын нэрийн дор явж исэн хүн байх юм шүү дээ. Мөвсүүд. Тэгээд ийм л байдлаар салчих уу гэж бодож байна. Гэхдээ аль нь аль тийшээс олсон бэ гэдэг бол одоо гол асуудал биш. Цаг хугацаа харуулна биш тий. Аа Монголыг хайш нь авч явах уу гэдэг асуудал бол гол асуудал. За тэр талаар та ямар бодолтой байна? Ер нь бид хаашаа яваад байна? Хаашаач явж чадахгүй байна. За тий. Монголчууд Монгол бол хүмүүс бол тэр одоо нэг сэтгэх чадвараараа тавд явж байна гэж байна дэлхийн улсаар нь. Тийм байли. Хүүхдүүдийн тэр олимпиадын үр дүнгээр гаргасан тийм үзүүлэлт байсан. Тийм тэгсэн чинь тэр өрсөлдөх чадвараараа 135 ч байна гэв. Сайхан 104. Хошоо суудсан 104 ч юу. Ингээд ош. Ингээд би боддог юм. Их айхтар мундаг сэтгэдэг улсууд чинь бас биеиндээ тор тавьж тэгдүүлээд ухаантай зовлон идэлээд ухааныхаа зовлон дор дичид урагшаа явж болдгүй юм байна. Нэг нь урагшаа явахаар нөгөөх нь урагшаа явахын тулд нөгөөтийг ямар нэгэн байдлаар дэгэдчихэд ингээ биевийнээсээ зурчхад урдраа төрүүлж гарах биш биевийнээ хойшин татаад ингээд болохгүй байх нь зүгээр юм хар үгээр ярих нь тэгж ойлгоод байж байна. За та өнөөдрийн Монголыг бүгдээр ухаантай тэгсэн мөртлөө хаашааж явахгүй байна гэж. Ухаантай ухаандан чөдөрлөвч. Нөгөө юу ухаантай зовлон гэж нэг. Тийм, ухаантай зовлон гэж нэг ажил ном биш. Тийм. А гэтэл бид нари 800 жилийн өмнө бид явж исэн байна. Тийм. Тэгэхээр тэр үеэсээ бид одоо юуг авч харж үзэл санаа бодолдоо нийлүүлж урам зориг сэргээж явах нь хэрэгтэй вэ гэж та үзэж байна вэ? Энэ би бол энийг ер нь сүүлийн нэг жил 2 жилийн дотор энийг ажиглаад байгаа юм. Аа. Тэгээ энэ Монгол улс яагаад явж чадахгүй байна вэ гэхээр. За. Яагаад явж чадахгүй байна гэвэл нэгдсэн үзэл сутал алга. За. Тэг. Монгол хүмүүсийн толгой дотор ургаагүй тарэ талдаар урахгүй шүү дээ чинь. Тэр талдаар тарихын дургаагүй тарэ талдаар урдгүй номтой. А гэтэл Монгол улсын хөгжил Монголын бүх хамын дотор ижил хэмжээгээр зэрчилж таригдаагүй ургаагүй байгаа цагт Монгол бол урагшаа явж би явах гэн чи хойш нь татна. Чи явах гэн би хойш нь. За тэр тариа нь юу юм? А тэр тариа бол одоо бидний юу тойрч бүх улс төрийн намууд юун дор зөвшөлдчөд би энийг энэ шөшөөрөн хүлээж чадахгүй бил Чингис дээр л чадна. Welcome.
800 жилийн өмнө Чингис яагаад Монголыг дэлхийн давсан дээр тэр агуу ус болгоод гаргаад ирсэн юм бэ? Харин тийм. Тэрнийг л гаргаж ирэх хэрэгтэй. Яаж? Би тэрний судлаад үндсэндээ дөрв таван ийм асуудал байна гэж гаргаж ирсэн. За. Тэгэхээр Чингис чинь нөгөө Чингист дарагдсан байлдаа дийлц суусууч Чингисийн нэгнүүдээр харна да. Тий. А Чин монголчууд бид Чингисийнхаа гişгийг хүртжсэн монголчууд бид Чингисийг нэг өөрийнхөө нүдээр харна да. Тэгэхээр бидний өөрийн нүдээр хардаг энэ нүдл нэг хараа маань бол үндсэндээ их бүдэг байсан. За. Адилхан нөгөө Европынхын ялангуяа энэ Масугагийн Масугагчтаас юм чи дээ юу Чингисийн цэргүүд гэж ингэж ойлгодгийн шүү дээ. Эцэг төрмгийн гэж хэлдэг. А тэгтэл Чингис бол үндсэндээ энэ хойтнуруунаас цааш яваагүй хүн. За. Чи өөрөө тийш яваагүй шүү дээ. Хүүхдүүд нь яваа. Хүүхдүүд нь ач хүчин дээ. Хүүхдийнх нь хүүхд нь тэгж очи тэр батхан зүчин үчгэд. За яг зүчиг хүүхд нь гэж болно. Тэгээ батаа дээр чинь ачин 30 тийш явцсан байх. Тий. Адилхан дунддаад чигсэн тэгж явсан. Тий. Тэгэхээр Чингисээс юу авах ёстой юм хэрэг Чингисч үзэл дээр л бүгдээр нягтармар байгаа юм. За. Аль ч нам Чингисч. Чингисч үзэл. Үзэл. Чингисч үзэл гэдгийг би нэг хамгийн нэгдүгээрт нь шудраг. За. Эрс шудраг байх хэрэгтэй. За. Жишээ нь одоохондоо өөрийн үзүүгийн тасарваад бараг өхүүлчихсэн 6-адаа гэдэг тэр тайчуудын нэг хүүхэд. Аха. Тэр чинь мориор асуусан байт шүү дээ. Миний амцгаан холморын хүзүүгкий харсан бэ гэж. Аха. Тэ. Тэгэхээр зэрэг би харавсаа та намайг албал алдгаа аврал авртгаа аа нөгөө хэн тэгдэг байхгүй тэр тэгэхээр зэрэг болж байгаа юм хүнтэй нөхөрлж болно гэд өөрийн алах гэж байсан үнийг өөрийнхөө хамгийн сайн ихтгэлтэй хүний нэг болгоод авчдаг эрс шудраг байх эрс шудраг байн чи шудраг хүнтэй дайсгансан дайснууд бол дайсгансанаа дандаа нуудаг юм ийл хэллээ гэж ингэсэн байх. Зарчим байна шин. Зарчим. Зарчим л да. Тэгэхээр манайхан бол яагаад гэвхэ дайсны дайсан бол миний дайсан. Үгүй миний нөхөр. Миний нөхөр гэж янддаг. А Чингис бол дайсны дайсан бол минийч дайсан гэж янддаг. Энэ гол зарчмын ялгаа нэг. За. Тий. За. Тийм учраас одоо бид бол одоо ингээл энэ нам дунд бивинээс урвал яваад байна шүү дээ. Одоо ингээд. А тийм бай. Тий. Бүгдээр ингээд тойрцсон хүмүүс бай. Бүгдээр ингээд тойрцсон. Энийг л одоо хүлээж авснаас болоод энэ нийгэмч урагшаа явахгүй байна. Тэр чинь дандаа хордлон сүйтгэчихэд. Ерөөсөө намаас орж гоос бол дандаа хордлон сүйтгэчихэд. Би тэгж бод. За, эрс шудраг зарчимч байх. За, дараагийнх нь юу байна? Дараагийнх нь бол тэр юу? Нөхөрсөйг хамтч чанд. Жишээ нь одоо хэрэг та нар уншсан дотор чинь ойлгож байгаа бах одоо тэр боорчтой нөхөрлсөн. Нөгөө 80 шаргад дугаан эргэж яваад боорчтой нөхөрлөд. За нөхөрлийгээд хилүүлэхтэй зэрэг борч тахвал ирдэг. Тэгээд тэрнээс их салаа гүйдэ тэр. Тэгээд насан турштай амьдрал дуустал. Хамт явсан баг. За бас цэлэн байна. Тэр хүзүүнийхэн шилхэгийг шинжэн зусын шимийн тондөг шүү. Тэгээд цангаж өгөх гэж байхад нь тийш шалдан гүйж явж юу хулгай хийж ирдэг. Унд. Аха. Ирд өгдөг. Тэгээд л тэр чинь насан туршлаа тэгсэн. Тэрний гол юу бол тэр уранхай хүн шүү дээ энэ зэлмч нь бол. Тий. Борч нь бол аралуут гэж аруулаат гэж одоо тэр хэний зал. Нилийн дээр үеийн үеийн юм аа та. Үеийн маягийн юм билээ дээ тэр Чавучингийн удмын хүн. За. За. За ингээи хоёр дугаарт нь бол тэр эднэр шиг нөхөрлөх хэрэгтэй. Тэгээд энэ Чингисийн шин хэм байсан бүгэл дөрвөн сайхан нохой ихтэй за нохой манаш гэж юм тэр нэг хин энтергээд тэгээд дөрвөн сайхан баатар тэгээд нөө мухлаа энтергээд нэрлдэг тийм биз а тэгээд сүлд нь хоёр юу гошууч шонкр өөрөөр дөрвөн дотлогч за энэ дээр бол бас би бас бодоод байдаг юм а тэр хоёр дэр гэж хин манго давгийн а уруу давгийн жирчтэй гэж хоёр баатар байдаг байхгүй юу. Яруусан Чингисийн хамгийн гол хоёр баатар бол энэ л дээ. Тэгээд тэр хоёр нэг гол онцлог нь юу гэхээр за дайши ирж өгнө. Гэхдээ зэрэг
би явна гэж, би толдоно гэдэг хэлээд. Гүй би толдоно гэдэг. Хоёулаа төрүүлж тэр дайсанд толдох гэд биений хараар орох шурдуур нараад байдаг. Аа, шонхроо. Тэгж яваад хин чин шархцээ. Хойд чин. Тэгээ шархтчихад шархан сайн идгийг байхад нь ав хамрах дотор яваад шархаа өгдрийг гэдгийг насварцсан. Тэгэхэд Чингис хаан маш их хашуудаад энэ хойлдрийн үр удмыг үеийн үйд гэж байгаа шүү. Үеийн үйд Монголын төр төжиж явах хэрэгтэй гэж ингэж зарлиг болгосон байдаг. Одоо бид хойлдрийг мэдэхгүй шүү. Таа багын. Уг нь байх хэрэгтэй. Тий. Хэдэн зуун жил хамаагүй шүү. Тий. Хэдэн зуун жил болсон ч тэр чинь байж л байх хэрэгтэй байсан байхгүй юу? Тий. За. Ийм юу байгаа юм? За. Дараагийн зарчим. Дараагийн зарчим бол энэ нинжин сэтгэл. Хүнлэг байх тий. Тий. Инж магадгүй нэгдүгээр нь байх гэж би боддог юм. За. Тэр нинжин сэтгэл юу гэхээр зэрэг Чингис чинь тайчуудад атархагдаад 15 зургатай байхдаа баригдаад тэгээд нэг айл бүрээр хэсүүлээд тэгж явж байгаа шүн нэг дөнгөөр манай хүүхдийн толгойг зохиж ухаангүй алдуулаад тэр хооронд нь дөнгөтэйг ургаад тэгээд онгон явсан дотор гитчихдээ. Тэгтэл чинь нэм тэн дээр сорхон шаргаж одоо тайшуудын тэр нөхөр очсон. Тэгээд тэр чинь хэлдэг чамайг нүүрэндээ галтай нүдэндээ галтай нүүрэндээ гэрэлтэй болохоор чи атаархан чамайг хорлох гэж байна энэ тайшууд. За чи бити ягаараа ингэ байж би хэлэхгүй юм гээд яваад гэдэг юм. Тэгээд л дахиж очиод цуглаа дахиад ирнэхээр нэсэр сурхан шаржин мөрмөрөөр явна шүү тамина гээд нөө явсан газараар очиж ягаад за ингэдэд бид нэр эргээд ирлээ дахиад чамайг зааж өгөхгүй ингэ байж бай. Тэгээд чи одоо бидний явсан хагур гэрээ тэмцээрээ ээж рүүгээ яваарай. Ингэж хэлчихээд явдаг байхгүй. Тэгээд сүүлд нь шин тэр хин чин сорхон шар сорхон шарын хүрээ чи сорхон шарын хүрээ чи гэхээр тэр урд нь нэг айлууд гэсэж явахд мэдсэн байгаа юм тэр шүнжин айргийн бүлдэг айл байна гэж. Тэгээд айргийн бүлдүүрийн чимээ шагнасаар яваад сорхон шарын гэрийн олоод ороод очдгоо. Тэгэхээр чин сорхон шар чи одоо яаж вэ сүйдлэх нь одоо баригдана гэдэг ангисан чин хоёр хүүхэд нэг чимба чулуун гэж хоёр хүүхэдтэй бот гарцханд хөөгдсөн болчмыг яагаад хамгаалаад өнгөрдөг юм шүү дээ. Энэ доогуур нуугчаар илчилдэг тэгээд нуусаар өнгөрөдөг. Тэр үе шиг ийм ийм амтны чинь яаж болохгүй. Баригдуулж болохгүй. Бид хамгаалах хэрэгтэй гэж. Тэгээд хамгаалдаг байхгүй. Тэгээд маргааш нэг тэрэгтэй ноосон дотор нуугаад тэгж яваад нэг юм гаргаж яваа тэгээд сүйдэн мөр ханагт унаан шүгэд идэх юм дээр ганц болгож үтгээд ээж рүү явлаа. Энэ бол Монгол дахин төрсөн юм гэж би ойлгод юм. Хэрвээ тэгэхэд Чингис тайчуудад баригдсан бол аймгүй болох байсан. Тэгсэн бол тэр Чингисийн их сэргэн мандалтын чууй байхгүй байх байх. Тийм учраас одоо сорхон ширийн гүшүү гэж Монгол байх уу? Баямаар байгаа биз? Байхгүй. Хаач байхгүй. За. Ийм жишээний. Тэг чивэл тэр сорхон ширийн гүшүү босгочод энэ түүхийг ярих юм бол ямар их аял одоо аял жуулчд татсан хүүхдийг хүмүүжүүлсэн түүхээ таниулсан мөн сайхан юм болно. Сайхан юм бол энэ бол ерөөс хаач байхгүй түүх. Цэвэр яа та биш яг ингэж ярьж байгаа байхмахтай хүүтэй уулзж яа Чингисийг энэ талаас харж байгаа. Тэгэхээр та ингэж ярьж байна шүү дээ. Ер нь энэ улс төрийн нам байгуулах хувь хүмүүсийн зарчим нь нэгдүгээрт эрс шударга байх. Хоёрт нь нөхөрсөг хамтж бай. Хамтж бай. Гурав дугаарт нинжин сэтгэлтэй хүнлэг бай гэж. Хүнлэг бай ягч. Тэгэхээр за энэ гурвын ийм зарчим байх юм байна тийм ээ. Энэ гурв дээр чи жишээн дээр хүнлэг байх гэхээр одоо би бас нэг юм хэлмээр байна. Аа. Чингис хаан чинь юу яасан? 100 хонь дутмаас нэг зурсаг хонийг төр татж аваад аа сам байгуулна. Аа. Энэгээр яах гэж байгаа юм хэрэг үгээгүй үгээгүй ядуу чуудыг дитгдэг сан. Хоньор байгуулж ирсэн байхгүй юу? За. Тий. 100 хоньос нэг гэдэг чинь сая хоньос 100,000 хонь байна мэт дээ. Тий. Тий. Кичнээ жонтэй байсан 500 хонтэй байсан. Ер нь бол зарчим 50,000 юутай болох юм. Ядарсандаа тусал яа гэсэн юм бэ? Ядарсандаа тусал яа гэсэн. Яд
Тийм, одоо бол байхгүй шүү дээ. Оо, одоо бол бүгдээрэнд нь 100 биш аа. Тэр нэг юу дэтгүрийн сам биш шүү дээ. Тийм, тийм. Гэхдээ одоо бол тэр 100 хоньноос чинь 40-ийн тарааж өгөх нэрээр өөрөөсөө дарга болоод тэгээд дараа нь ажил хийсэн ч юм байхгүй дараа эргээ харахад 100 хоньны хэж үржихгүй байгаа юм л да. Тэгээд энэ чинь өгөөдийн хаан болохоор 100 хоньноос 1 хонь болгосон юм. Зусан биш, зүгээр хонь болгосон. Аа, за. Зусан хонь чинь ургалаа шүү дээ. Зүгээр хонь бол гуцж байж болно. Хургч бий ямар чамаагүй хонь гэсэн юм байна. Зусах хонь дэх хург юм аа. А тэгээ сүулт нь тэр мөн нэг хувлын хаан чинь тэр ядуушуудыг дитгэх сан гэдэг бийшэнд байгуулж ирсэн юм билээ. За. Тэгэл одоо бол байхгүй. За. Тэгэр чин тэр нинжи сэтгэл гэдэг чинь тийм юм байга юм л да. Нийгэмд чинь тийм юм зүйл байлгүй яах. Харин тийм юм байна л да тийм. Тийм. За. Ийм гур юм байга. Тэгэхээр энийг бас төр засгийн хэмжээнд авах арга хэмжээ хүн ч гэсэн дотроо бодохоор хүнлэг чанар гэдэг дээр тийм ээ хүний мөс чанар гэдээ яриад хэлж шээ одоо бид нар тийм энэ талаар өнөөдөр бид ер нь янз бүрийн гэмт хэрэг гарч ийн хүмүүс сайхан ялах хүүхдээ алсан биш тийм ээ гэх мэт ийм санаанд ормооргүй нь ер нь хуучин байгаагүй юм уу эсвэл хуучин хэрэгдэдгүй байсан юм уу эсвэл монголчуудыг та илүү ийм илүү догшин болж ийн гэж үзэж байна уу та энэ талаар ямар бодолтой байдгүй хүн хүний хүн гэж үзэх юм байж чадах юм ганц өөрийг л харж байгаа тий хувиа бодож байгаа тий хувиа бодоод би л хүн а бүх юм миний хэрэгцээнд зориулагдах л та энэ нийгэм энэ ерөнхийлөгч энэ төр засаг бүгдээр тий бүгдээр энэ нацаг харж байгаа шүү дээ ийм учраас одоо манай хин интер чинь хэлсэн шүү дээ Монгол улс төргөө болчихчих гэж. Аа. Хүн бүгд төрөөн тэгээд хувьчлаад ирэхдээ ч зэрэг төргөө болчихчих байхгүй юу? Тийм. Нэг авилах чинь, нэг хэлэх бол чинь. Нэг арын хаалга илдэв юм чинь ингээд нэг төр засга өртөө авах гэсээр байгаад ингээд явчихтай. Одоо сүүлийн үед төр засгийн газар ивлээ. Үндсэн хуулийн төсөлд тийм. Авилах гэсэн тухай асуудал нь түр ярьж хэлсэн шүү дээ. За. Тийм. 500 сая төгрөний юг 7 юу ойд нь 20 жилийнх нь юм уу 25 жилийнх нь юм уу за 20 тэрүүнд нь зориулаад 300 сая төгрөг 200 сая төгрөгийн үнэтэй ховор чухал чип машин шиг нөө тийм юм гэсэн байна тэр юу ямар зорилготой байсан гэхээр зэрэг нөгөө нэг хүнийг засгийн газрын нэг хүнийг их хурлын нэг гишүүний саналаар огцруулж болохгүй гэсэн тийш шийд гаргуулад клин тол тим хийсэн байна гэж өнөөдөр их хурлын чуулган дээр ялж байна. Кэр. Тэр энэ чинь төрийн байгууллага биеинд гахуулагд болох нь шүү дээ. Зүгээр тим шинжтэй юм яриад байна лээ гэсэн чинь. Би тэрний зүгээр гахуул муу юм уу гэж юм тэрний шалах байхлаа мэдээж. Тэр мичил ингээр л юу яагаад байна? Энийг төр өнгөй дээр байна. Тий, тэгэхээр яах вэ? Одоо энэ их хурлыг тарах хэрэгтэй. За. Энэ шууд л гэж бодож байна. Ягт гэрийн Монгол улсын байхгүй байгаа хариуцлагын нэг газар очиж хүлээх ёстой биз дээ. Тий. Тэгэхээр чи Монгол чинь төрийн эрхийг хаа барьдг вэ гэхээр ерөнхийлөгч барьдг вэ? Их хурл барьдг үү дээ. Тий. Төрийн дээд эрх барьж байгаа газрын хариуцлага алдсанаас болоод Монгол улс ингээд өрийн бол болоо. Жилийн өмнө наадах чинь амар жаргал гишүүн гаргаж тавиад аль нэг нь хариуцлага хүлээх ёстой шүү дээ. Та нар хүлээхгүй бий болё гэдэг. Тэгээ мань хүнийг зөвшөөрөөгүй нэг юм болсон доо. Тий, тий. Тэгэхээр жишээсэн бол бус нойрос хойноос нь явах байсан. Явах ёстой бол. За тийм учраас ер нь бол санаанд тэгж зүв байсан санаа. Да их хурдыг за нэг талаас. За ёстой гэвэл ёстой. За тэгвэл на мэдээж эднэр өөрсдөө тараа гэж байхгүй. Одоо ингээл дараагийн сонгуул яваа. Яг тараа гэх юм бол арга олон бий л дээ. Зүгээр тэр нэг гэж бодож байгаа нь хий юм мэдхгүй. Яг өөр сонголт байхгүй хийж ил таарна л дээ. Ямар бид нар эднэрийн шинд тавьдсан хаан биш. Ирэхдээ бол сайн шүү. Тэгэхдээ л одоо би энэс болоод байна гэж боддгийн. Нэгдүгээрт. За. Хоёрдугаарт энэ их хурлын хийж байгаа ерөөсөө сүүлийн үед манай төрийн эрх барьж байгаа дээд байгуул гол алдаа бол юундаа байна гэж хэлж байна. Өөрөө эдийн засгч учраас харж байгаа байх. Би бол хардаг юм энэ юу гэхээр татварт байгаа юм. За. Хүн өгөхийн тулд төрдөг. Аха. Төрсөн бол өгдөг. Энэ зайлшгүй. А нэгэнд өгсөн бол амьдрах хэрэгтэй болдог төрсөн бол. Тийм. Амьдрахын тулд татвар төрдөг. Энгээл энэ усыг уухад энэгээс би татвар явж ил байгаа шүү дээ. Тий. Тий. А гэтэл энэ эзэн дээр дээд шатан дээр очихаар зэрэг
нөгөө татврын чинь миний төлсөн татврын мөнгийг тэр талын авчааж шахан талын төрд өгөх юм уу юм аюул өгөхгүй нуучихдаг байна. Тэгэхэр энэ зэрэг төр оршгоны ойлгох гэждэг байна. Харин тий. Харин тэгж байгаа учраас нэг нь нөгөөх нь за татвартай холбоотой татврын зөв ашиг буруу ашиглалт гэдэг ингээ ярьж байна нэг нь. Тэгээ би яг тань шиг бодоод ингээ цаашаа судлаад үзэхгүй юу. Ер нь авиргалын их усүр нь хаав. Томоохон сувг нь хаав ингээ хөвөөд исэн чинь. Миний бодлоор бол улс төрийн намуудын нууц санхүүжилтэнд байна. Тэгээ эдгээр одоо чивэл намдаа 1 сая доллар өгсөн хүн чадад 1 тэрбум төгрөг өгсөн хүнд намын нэрсээр оруулаад ахиад өгөх юм бол их хурлын гишүүн болгохоос гадна сайд болгох мэтэр ийм арга хэмжээ аль аль нь уралдаад аваад шүү дээ. Бид нар хүмүүс сонь дээр бичсэлдэ нэг. Тэгэхээр улс төрийн намуудын санхүүжилт нь нууц байна. Тэгээд тэр санхүүгийн улс тухайн улс төрийн намын тэр санхүүжилт авж исэн үеийн дарга нь хамаг ирэх мэдл тэрэнд байна. Ягаад гэвэл тэр нөгөө хүнд долоолохгүй мань хүн шийдэж байгаа юм чинь. Тэгээд тийм учраас энэ чи хурлаач хийхгүй зөвхөн дарга нь ингээд хамаг ирэхээр чаа суугаад байдаг. Тэгэл дараагийн сонгуулийг үеийн хүртэл өнгөрөөж яваад байна шүү дээ. Тэгэхээр миний бодлоор бол энэ улс төрийн намуудын санхүүжилтийг ил тод болгох нь ажлын эхлэл юм уу гэж бодоод байгаа юм. Та юу гэж бодож байна? Тэр нэг талдаа тийм. За. Нэг талдаа шүү дээ. Нэг талдаа. Хоёр дахь гол асуудал бол би татвар гэж яриад байлаа шүү дээ. Татварын тэгээд нөгөө манайх шиг татвар байхтай орон юм шиг байна. За. Татвар байхтай орон гэдэг чинь сул дорой орон гэсэн үг. Тэгэхээр нөгөө талаас татвар их авчихаар татвар их компаниуд төр хүчрэхийг болдог. Тэр хүчрэхийг болно гэдэг нь юу гэсэн үг юм? Тэр төр хүчрэхийг болно гэдэг чинь мөн хаагчд хүмүүсийн цалин өндөр байна гэсэн үг. Гахуул авахгүйгээр байна гэсэн үг. Аа тэр утгаараа. Тэр утгаараа. Аа ер нь нөгөө талаас бол биш ингээд төр хүчрэхийг гэдгийг сайн таны ярьсан хэлсэн бол их тийм логикоо сонсогдож байна. Эдийн засгийн хүчрэх гэсэн үг. Төрд ажиллаж байгаа хүн хахуул аваад байхгүйгээр цалин орлоготой байж ийж юм урагшаа явна гэдэг санаагаар ойлголоо. Тийм яг зөв ойлголоо. Тийм нөгөө талаас манай төр хүчрэх гэдэг ойлголтыг харин тэр нөгөө саяын тэр авилгалтай замаар улс төрийн нөгөө намаараа дамжаад ирэх авсан этгээдүүд өөрсдөө байж байгаа байхгүй юу? Тэр нь дээ өөрийнхөө чихэн дор өөрийн сонсдог хүмүүсийг аваад төрийн өмч нэртэй намын өмч болсон компаниудад тавиад тэднийгээ цаагуур нь ил далдаар саагаад байна шүү дээ. Тэгээ тэр нь төрийн ажилтнт таавитрийн сая ярьсан тэр төрийн ажилтны чадварт нөлөөлөхгүй нөхөө төрийн эрхний дээр байгаа хүмүүс ч байжаа суугаад байдаг. Энэ гажуудалтай тогтолцоод л байна гэж бодож байна. Мөн. Тэгэхээр энийг арилгах арга би юу гэвэл би. За. Энэ бол энэ сонгуульд оролцох намын системийн тухай асуудал. За, за тэрийг та яаж харж байна? Энийг бол би харахдаа одоо жишээл нийсийн чагсалтаар орж ийн тийм биз? Одоо их хурлын дарга чинь сонгогдсон уу? Үгүй шүү. Аа. Сайхан бэлэг сонгогдсон уу? Үгүй. Аа. Тэр хэрэгслийн дарга сонгогдсон уу? Үгүй. Гончигдар сонгогдсон уу? Үгүй. Алтан уугийн сонгогдсон уу? Үгүй шүү дээ. Сүмөр нийсийн чагсалтаар орж ирсэн байхгүй юу? Тэг манайх шиг саяын таавитрийн ярьсан хариуцлагагүй улс төрийн намуудыг нийсийн чагсалтаар орох болоогүй юм шиг байна Монгол. Болоогүй. А тэр барууны оронд бол болцсон. Ягаад гэвэл тийм хулгай байхгүй юм бэ? А тэгэд ягаачгүй эдийн засаг нь хаа байсан хоцрогдсон мөртлөө улс төрийнхэн систем барууныхныг оруулаад тэр мажоритар тэр юуны пропорционал хуулингийн оруулчаад байгаагийн суур шалтгаан бол энэ этгээдүүд өөрсдийг оруулах гэж хийгээд байна гэж үзэж байгаа. За тэгэхээр энийг эсрэг яах ёстой юм бэ гэвэл нийсийн чагсалтаар орж ирсэн хүнийг яг их хурлын гишүүн байлгаж болно. Аа тийм. Тэрнээс дээш өндөр албан тушаалх шиг хуулиар харих хэрэгтэй. Тийм. Нийсийн чагсалтаар орж ирсэн хүн бол зөвхөн их хурлын гишүүн л байна. За энэ хэлж ин тэр юм байна тий. Аа. Наад шарын ихний ээж зөв шийдвэр байна. Би бол тийм гаргалгаа хардгийн зүгээр ихтэй миний үгээр яаж болох вэ? Тийм мэдээч хэрэг. Гэхдээ ардчилсан нийгэм уучраас. Тийм. Ялангуяа тань шиг энэ олон нийгмийг болсон болоогүйг нь хараад одоо ингээ өдийн насанда 85 нас хүрж байгаа хүн өдөртөө ингээд хараамуутай ч гэсэн ингээд юм бичээд байгаа хүнээ сонсож харна гэдэг бол харин тэгээд би таныг одоо битээр олон хүнд ингээд хүрнэ гэдэг бол энэ ардчил юм механизм гэж бодож байгаа. Таны саяын жишээвэл бодож олоогүй зүйлийг та хэлж байна. Ядаж их хурлын хин би тэрийг уншаагүй хаач уншаагүй чивэл би бичээгүй аа бодоод байдаг. За тэгээд бичээд нэмэргүй юм гэж би өөрөө ойлгоод байдаг. Их хурлын ингэж штэ их хурлд нэрсийн жагсаал намынхаа нэрсийн жагсаалаар орсон нөхдүүд их хурлын гишүүнээс илүү байж болохгүй гэдэг залт оруулаад чи. За одоо энэ сонгууль энэ бол ардчилт гашлахгүй. Гүй харин ч нэрсийн жагсаалаар орж байгаагаас илүү яг өнөөдөр
яг энэ тухай хуулийн төсөл хийгээ дуусч байгаа юм байли. Тэр дотроо нөгөө 46 том тойр байгаах юм гинэ. 48 том тойр гаргана гэж байгаа. Тэгээд тэгэхээр 48-д чинь цаана 18 хүнээ нөгөө энэ ирсэн жагсаалт оруулах 28 хүнээ 28 хүнээ гаргах нэ дээ. Тэгнь 28 тийм их хүн гаргах гэж байна. Тэгэхээр тэр 28 хүн орж болно. Гэхдээ их хурдын гишүүнээс цааш үчихгүй шүү гэдгийг л. Их хурдын дараа бол. Одоо тэр 28 хүн чинь төр болчиход байгаа байхгүй юу? Ха тийм л дээ. Үндсэндээ сонгоогүй хүн төр болчиход сонгосон нь хоноов тарддаг тийм л бол. Тийм учраас ийм том энийг бол өөрчлөх хэрэгтэй гэж. Нэгдүгээр арч байгаа. За. Хоёрдугаар гарц бол энэ ардын нам засгийн их барьж байхад эхний 90-97 хүртэл хэрэгжиж байсан нэг зарчим бий. Би эхлээд тэр Сагаамарын жилийн хувьсгалын цааднад учиршилтан гэсэн нэг өгүүл бичсэн. Нилийн том өгүүл. Тэр нь дотор зохс төр дээр орчихсон. Тэр юу байв вэ гэвэл намын сонгуультай хүн. Өдөр сонгуультай хүн. Төрва засгийн ажилд оролцохгүй юусэн. Очирбат намын дарга байхдаа ерөнхий сайд болоогүй шүү дээ. Их хурлын дарга болоогүй шүү дээ. Тэ? А манайх чинь их хурлын заавал дарга нь болно. Тэгээд намын дарга нь болно. Гэсэн энэ ерөнхий сайд нь болно гэдэг. Энийг би бас хорих хэрэгтэй гэж боддгийн. А улс төрийн институт нь өөрөө чигээрээ бий дагаад байж байгаа гэж. Тийм байж байг. Тэр чинь жишээ нь бол тэгээд тэр хамтарсан юу байгуулахад дөрвөн суудлал авсан тийм ээ. 341 суудлал байлгүй. 431 суудлал. Тэрүүн дотор дөрвөн суудлал авсан намын дарга намаас парламентын дарга сонгосон шүү дээ. Тэр намаас шатар сайд сонгосон шүү дээ. Тийм намаас 93 2 шатар сайд сонгосон шүү дээ. Тий. За. Тэгэж орджуулсан мөртлөө одоо за та нэг 2 сайхан арга хүний санаанд зөндөө их усанаа бодолд хачир дэмдээ дээ. Тэгээд за нийтлэгийн цаг байгуулж байгаа учраас би хувийн чанартай нэг юм асуух гэсэн. Энэ та юу н яасыг сахилга баттай ямар их хөдөлмөрч хүм бэ? Хаанаас энэ ирч хүч гараад байна? Цэвлэгээ. Гэнэд тийх тийм ирч хүч гарч байгаа байх бод байна. Бас хажиг өн тэр чинь надаас 4-5 ах. Одоо баг ир хүрлээ. Бас шуга ийм хорлоо ээж ийм том сайхан юм байсан байлээ. За. Тэгэхэд яг тэр яг сонирхол юм. Күний чинь сонирхолтой хөдөлтөг шүү. За. Би түрүүн тарихинд нь ургасан тариа талдаар ургадаг гэж хэлээвээ. Миний ном тарихин дотор бичигдсэн учраас яаж чадахгүй бичиж байгаа байхгүй. Таны толгойд орсон тэр олон тариа Монголын газар дээр улам олон газар тарж ургаж байгаа. Ургах болно танд их баярлаа. Баярлалаа. Би их баярлалаа. Намайг тоож ингэж ярьж байгаа. Надтай санаа бодлоо. Нийлж байгаа юм их баярлалаа. А ер нь бол сонсох хэрэгтэй. Ялангуяа туршлагатай хүний тэгжил бодож байна. Ярих юм их бидтэй аль юм ярьж байх юм те. За хүн төзөгчтэй. Өнөөдөр манай дефакто нэвтрүүлгийн зочноор одоо соёлын гавья сэтгэлтэн сэтгүүлч та бидний сайн таних хорлоогийн цэвлэгээ оролцлоо. Их баярлаа. Welcome.